Пара таеквондогийн Аз ТВ-ийн аврах шалгаруулах тэмцээн 5 дугаар сарын 19-нд эхэлж М-банк аренад үргэлжилж байна. Тэмцээнд 45 улсын 1000 гаруй тамирчид 3 төрлөөр хурд хүчээ сорж байна. Ингээд пара таеквондогийн 6 удаагийн аврах Болор Эрдэнэ алтан медаль хүртсэн бол Монгол улсын хөтөлбөрийн баатар Сүрэнжав Аз ТВ-ийн аврах боллоо. Таеквондогийн Азийн аврах шалгаруулах тэмцээнд Монголоос эрэгтэй 12, эмэгтэй 4 тамирчин өрсөлдлөө. Энэхүү Монгол улсаас пара таеквондогийн төрөлд оролцсон 2 тамирчин тэмцээнээ амжилттай өндөрлүүллээ. Болор Эрдэнэний хувьд дэлхийн иж бүрэн медаль Ираны тамирчин Садагянпур Саидыг 2-0-оор ялсан бол Уус Сүрэнжавын хувьд 52 кг даврагын төлөөх тулаанд Узбекистаны Ростова Кармаватай тулалдаж 2-1-ээр ялж их нутгийн дэвжээндээ алтан медаль өгтлээ. Ерөнхийлөгчийн ивэлдэр цогт Азийн аврах тэмцээн болно гэдгийг мэдээд Монголдо нэг төрүүлчих юмсан. Аав ээж ах トゥ Монголынхаа энэ ард түмний уухандаар сайхан тоглолтоо гаргаад төрүүлчих юмсан гэж бодож ирсэн. Тэгээд сансандаа хөрлөө сайхан байна. Анх удаа ийм дэвжэн дээр эх орныхоо уугаалan дэмжсэн. Яг Парисын улим шиг санагдлаа. Тэгээд бас сандардсан байна. Маш өрсөлдөөнтэй болж байна. Ягаад гэвэл энэ маань Азийн тоглолтын эрх авах тэмцээн болж байгаа. 9 сард Япон улсад болж байгаа Азийн тоглолтын эрх цаашлаад болон Лос Анжелесийн Олимпийн эрх авах тэмцээн болж байгаа гэдгээр бол тэмцээн маш өрсөлдөөнтэй явагдаж өнөөдөр ингээд амжилттай дууслаа. Энэ удаагийн таеквондогийн Азийн аврах шалгаруулах тэмцээнд ялалт байгуулсан тамирчин Япон улсын Нагая хотод болох Азийн зуны спортын 20 дугаар наадамд оролцох юм а.